Монгол орны хамгийн бүдүүн модыг юу гэж хэлдэг вэ? Эрдэнэ тоглог. Жам юм да хөө. За гомзог гişүн. Баялагдаа наадаа бити хэлээдэл. Модны талаас тийм амар мэдлэг байхгүй. 3-аас 5. Одоо нэг юу гэдэг чинь урлог морлог гэдэг чинь тиймэрхүү л нэртэй л байгаа хэл та. Одоо сайн байцгаана уу? Ануга Свити шоуны оролцогч нар бид нар тамирчтай нийлээд одоо бодиулын улсын аварга шалгаруулалт 34 дахь удаагийн улсын аварга шалгаруулалт тэмцээнд хүрэлцэн ирсэн байна. Тэгээ тамирчтайгаа нийлээд одоо нөө модны талаар хэр их мэдлэгтэйгээ шалгуулахаар аахад оролцож байна. Тэгэхээр яг гэвч амдаас халтаагаар би эхэлчихв. За хийгээд. Би нэмэгтэй хүн жоохон тэнийг özүүлстэй. Тийм шүү дээ. Мэдгүй гэдэг. За эхний асуулт ирэх. Монгол орны хамгийн бүдүүн модыг юу гэж хэлдэг вэ? Эрдэнэ тоглог. Хамгийн бүдүүн модыг хаа мод гэдэг. Оо мундаг байна. За дараагийн асуулт. Монгол орнд хамгийн өндөр ургадаг мод аль амьд байдаг вэ? Байгаль сайтаагаараа хөвсгөл ишээ явах юм болоо. Хөвсгөл ямар мэдрэмжтэй юм бэ? Зүг бай. Намрахах газар ямар мод тарвал тохиромжтой байдаг вэ? Улаас хайлаас. Зүг бай. Модыг байшингаас хэдэн метрийн зайлшгах ёстой вэ? 3-аас 5. 3-аас 5 метр байдаг юм шиг зөв. Yes. Нэг хүн хэдэн мод таривал амьдралынхаа турш амьсгалсан агаараа ихтэйхийдээ буцааж өгдөг вэ? За үзээ наа чи нэг уншиж ирсэн юм байна. 17 118 билүү? За зөв 18 мод юм биш үү? Модыг тарсны дараа хэдэн литр усаар усалдаг вэ? 40-оос 50. 40-оос 50 зүг байна. Хоронзон гişүн мэдэхгүй юм байхгүй яг хариулна гэсэн. Гол зургадаг мод дагуулсан нэг Шинэс лөө. за буруу. Цаг. За тэгвэл яг цаг. Навчит модноос хоёрыг нэрлэнэ. Улаас гэдэг. За зөв. Дараагийн 2 мод. Нөгөө төстэй мэдхгүй. За 4 өдрөд ногооноор байдаг модыг нэрлэнэ. Гацуу? Маш зөв байна. Хажуу газар урган гэдэг чинь ямар модны жам гэж дууддаг вэ? Жам аа. Заастаа жам юм да хөө. Бургас хаалс. Хайдаас шүү шүү. Мод судалдаг шинжлэх ухааныг юу гэж нэрлэдэг вэ? Модны талаас тийм амар мэдлэг байхгүй. За нэг одоо нэг юу гэдэг чинь урлог морлог гэдэг чинь тиймэрхүү л нэртэй л байгаа хэл та. Дифтатрис. Гэдэг юм шиг байна. Нэг тийм. За энэ аюул хэцүү манайх хариулаад өгчээ. Мод судалдаг шинжлэх ухааныг дендерлог гэдэг юм шиг. Төхөөлсөн биз дээ гэх тийм. Дог мод гэж ямар сон. Мод тарих хамгийн тохиромжтой өдрөд ямар өдөр байдаг? Мод тарих хамгийн тохиромжтой үйлрэл хавар юм болоо. Намар хавар намар үйл хоёлаа. үйл 100 сэтгэлээр хизээж тарьсан яахгүй. За гомзог гişүн. Баялагдаа наадаа бити хэлээдэл таа юм хэцүү юм дээ. За бүгд. Монгол орнд мод тарих үндэсний өдрүүд ямар сард ямар өдөр тохиолддог вэ? Нэг болсон тийм бай. Саяхан нэг явж исэн. Өмнө нь бол жоохон цөөхөн байсан. Одоо болохоор 5 болон 9-р сард дандаа амралтын өдөр болгон мод тарих гэж их шиг байсан. За бас төлөвлөлтөд баяр хүргэе. За өнөөдөр ингээд хашаанда мод тарих анхаа нэвтрүүлэгтд оролцсон тамирчид болон анхаас шоуны оролцогчдод маш их баярлалаа. Тэгээд энэ нэвтрүүлгийг үзэж байгаа эрхэм та хашаанда мод тарих чившээрэй гэж хурааж байна.